Just how to keep me up. You know it, better believe it. Is it hot in here or is it just me? Oh, they get ready. I'm so hot in here, the smoke on my sweet. Oh, we're all. Минасан конничива. За, өнөөдөр хэдүүлээ энэ хоёроо үргэлжлүүлэн үзэх болно. Одоогийн байдлаар N24 хоёр бичлэг орсон байгаа, тийм ээ. А-гийн нэ болон К-гийн нэ. Тийм учраас өнөөдөр цуврал 3 буюу Са-гийн нэний дүрмүүдийг хэдүүлээ үзэх болно. За, 7 дүрэм тайлбарлах юм биш үү? Өнөөдөр бас гайгүй цөөхөн дүрэм байна, тийм ээ. Ингээ хэдүүлээ шууд дүрэм лүүгээ орцгооё. За, өнөөдөр хамгийн эхний дүрэм болохоор заруо инай. Заруо инай. Гол санаа. Яг үнэндээ би үүнийг хиймээргүй байна. Гэхдээ нөхцөл байдал өөр байгаад байна. Хийхээс өөр арга алга гэсэн санаа илэрхийлж байгаа. Жишээ өгүүлбэр: エコノミークラスを予約したかったが、どこも空席がないので、ビジネスクラスを予約せざるを得ない。エコノミークラスを予約したかったが、どこも空席がないので、ビジネスクラスを予約せざるを得ない。Уг нь энгийн тасалбар, энгийн тийз авъя гэж бодоод захиалмаар байсан чинь тэр тасалбар нь дуусчих. Тийм учраас үнэтэй ч хамаагүй бизнес ангиллын тийз захиалахаас өөр арга алга гэж. 大学へ進学したいが、家が眩しく学費を払える状況でもないので諦めざるを得ない。大学へ進学したいが、家が眩しく学費を払える状況でもないので諦めざるを得ない。Уг нь сургуульд ормоор л байна. Даанч манайх санхүү жоохон тааруу. Төлбөрийн чадвар тааруу болохоор бараг миний төлбөрийг төлж чадахгүй юм шиг байна өө. Болих ёстой гэж. Дараагийн дүрэм шидай. Шидай. За, гол утга болохоор ер нь бол нэн даруй түргэхэн шиг гэж орчуулж болж байгаа. Ямар нэгэн одоо үйл явдал болох юм шиг, тийм ээ. Тэрний араас шууд залгуулаад цаг хугацаа алдахгүйгээр нэн даруй тэгнэ гэсэн санаа илэрхийлж байгаа гэж. Эхний жишээ өгүүлбэр: 準備が整い次第向かいます。準備が整い次第向かいます。Бэлтгэл ажил бүрэн хангагдахаар зэрэггүй бид нар нэн даруй хөтлөнө, бид нар нэн даруй очино гэж. 落とし物が見つかり次第ご連絡いたします。落とし物が見つかり次第ご連絡いたします。За, таны одоо гээсэн эд зүйл, тийм ээ, алдсан эд зүйлийг бид нар хэрвээ олчих юм бол тэр дор нь нэн даруй холбоо барих болно гэж. За, дараагийн дүрэм шидайда шидайдэ. Түрүүчийнх бол шидай байсан, тийм. Тэгсэн чинь одоо яаж төгсгөл нь өөрчлөгдлөө. Шидайда шидайдэ. Энэ дүрмийг юу гэж орчуулж болох вэ гэх юм бол за, үүнээс болно, үүнээс шалтгаалнаа гэсэн утга илэрхийлж болж байгаа юм аа. Жишээ өгүүлбэр: JLPTに受かるかどうかは君たちの努力次第だ。 JLPTに受かるかどうかは君たちの努力次第だ。 JLPT тэнцэнэ үү, унана уу, тийм ээ? Тэнцэх хэсэг чинь ерөөсөө л та хэдийн өөрсдийн чинь хичээл зүтгэлээс л шалтгаална. 幸せになれるかどうかはあなたの行動次第じゃないの？幸せになれるかどうかはあなたの行動次第じゃないの？Чиний одоо жаргалтай байх, жаргалтай амьдрах эсэх чинь чиний үйлдэлээс шалтгаалах зүйл биш юм уу? Чиний үг үйлдэлээс шалтгаалах зүйл биш юм уу? За, тэгвэл шидайда шидайдэ гэдэг дүрэм бас дахиад жаахан өөр утга илэрхийлж байгаа юм байна. Үүнийг хэдүүлээ одоо үзье. Гол санаа болохоор ийм учиртай юм аа. Ийм нөхцөл байдалтай байгаад байна гэж орчуулж болж байгаа. За, жишээг түр унших юм бол илүү тодорхой болох тийм ээ. システムトラブルが起こったと聞いて急いで戻ってきた次第です。システムトラブルが起こったと聞いて急いで戻ってきた次第です。Системийн логолтол үүссэн гэж сонсоод тэгээд би яаран ирлээ гэсэн үг юм тийм ээ. 次第です яагаад хэрэг болж байгаа юм гэхээр яах гэж чи буцаад ирсэн гэдэг тайлбарлаж байна тийм ээ. Системийн доголдол үүссэн гэдгийг би сонссон. Тийм учраас би яаран буцаж ирлээ гэж. За, дараагийн дүрэм 末に 末に. Гол санаа нь эцсийн эцэст ийм үр дүн гарлаа. Өөрийнхөө янз бүрээр л үзлээ л дээ. Тэгтэл үр дүн ийм гарчлаа гэсэн санаа илэрхийлж байгаа. Жишээлбэл いろいろと考えた末大学を卒業したら国へ帰ることにした。いろいろと考えた末大学を卒業したら国へ帰ることにした。За, ер нь их олон талаас нь бодож үзлээ л дээ. Тэгээ бодоод байсан чинь ер нь тэгээд миний эцсийн шийдвэр бол их сургуулиа төгсөөд эх орн руугаа буцъя гэж шийдлээ. 私は何度も転職を繰り返した末、今は自分の会社を作って働いています。私は何度も転職を繰り返した末、今は自分の会社を作って働いています。Би ер нь нэлээд удаа хэд хэд удаа ингээд ажил солиод ингээд олон янзын ажил хийж үзлээ л дээ. Тэгээ үүний эцэст, энэ бүхний эцэст би өөрийн гэсэн компани байгуулаад тэгээд одоо ажиллаж амьдарч явна даа. За, дараагийн дүрэм 図じまい 図じまい. Энэ дүрмийн гол санаа болохоор しようと思っていたことをしないまま終わってしまったгэсэн байна. Тайлбарласан байна тийм ээ. Хийе гэж бодож исэн зүйлээ хийхгүй яваадсан. Тэгээ байгаа л байсан чинь яг нь бүх зүйл дууссан. Тухайн процесс дууссан гэсэн санаа илэрхийлж байна. Жишээ өгүүлбэр 今年こそ絶対痩せると目標を立てたがダイエットせずじまいで終わってしまった。今年こそ絶対痩せると目標を立てたがダイエットせずじまいで終わってしまった。Энэ жил л яг торно. Энэ жил л ална гээд зорилгоо нь тавьсан тийм ээ. Тэгсэн чинь дайетто сезу жимай дэ. Дэглэм барихгүй яваал уг нь нөгөө сэтгэл нь сайхан юм байдаг ш тийм ээ. Турна гэж шийдсэн байгаад байдаг. Тэгсэн мэт дэглэм барихгүй байгаад байдаг. Тэгсээ тэгээ явсаар л овааттай шиматта буюу энэ жил дууссан. За, дараагийн өгүүлбэр 今年こそ彼女を作ろうと思ってたが結局作れずじまいで男女友達とクリスマスを過ごすことになった。今年こそ彼女を作ろうと思っていたが結局作れずじまいで男女友達とクリスマスを過ごすことになった。Энэ жил л найз хүнтэй болъё гээд уг нь шийдчихсэн бодчихсон байсан биш те, зорилго тавьсан байх. 結局作れず эцэстээ яасан гэхээр үр дүн найз хүнтэй болж чадсангүй. Тийм учраас яг эрэгтэй эмэгтэй найзуудтайгаа сайхан Крисмасыг зул сарыг хамт өнгөрөхөр болсон. Өөрөөр хэлбэл найз хүнтэй болчихсон бол бас нэг хоёулахнаа зул сар гаргачмаар л шүү дээ гэсэн санаа илэрхийлж байна тийм ээ. Дараагийн дүрэм ずにはいられない、ないではいられないгэж. Энэ дүрмийн гол санаа болохоор тэгэхгүй байж чадахгүй, тэгэхгүй байх боломжгүй гэсэн утга илэрхийлж байгаа. Ер нь бол сэтгэл хөдлөл нөхцөл байдлыг илэрхийлж байгаа. Дүрэм байгаад байгаа. Жишээг унших юм бол илүү тодорхой болох ба. この映画を見ると誰でも感動せずにはいられないだろう。この映画を見ると誰でも感動せずにはいられないだろう。Энэ киног үзэх юм бол ер нь хэн ч байсан сэтгэлээ барьж чадахгүй байх аа. Сэтгэл нь хөдлөхгүй байж одоо чадахгүй байх аа гэж орчуулж болж байна. ストレスが溜まっていて、もう酒を飲まずにはいられない。ストレスが溜まっていて、もう酒を飲まずにはいられない。Стресстэй тэрэг алга хэвээ. Арай л ойр дараа л аймар стресстэй байна. Жаахан ч гэсэн одоо тайвшрахын тулд дээрдэхийн тулд одоо уухаас гэсэн утгаар илэрхийлж байна, тийм ээ. Өөрөөр хэлбэл тийм одоо тэгээ алкогол уухгүй байж чадахгүй, тэвчихгүй байж чадахгүй тийм хэмжээнд их стрессдсэн байна гэж ойлгож болохоор байна. За, өнөөдөр хамгийн сүүлийн дүрэм сони най эсвэл сомо най, сони най, сомо най. Гол утга санаа нь болохоор за ер нь тэгш шинж алга аа, ингэх шинж алга аа гэсэн утгаар илэрхийлж байна. Жишээ өгүүлбэр: あ、もしもし、仕事がまだ終わりそうにないので、先にご飯食べておいて。あ、もしもし、仕事がまだ終わりそうにないので、先にご飯食べておいて。А байна. Ажил тарах шинж байдаггүй. Оройтох шинжтэй. Та юу ээж дөө хоолоо түрүүлээд идчихээч. 先生、明日までに宿題ができそうにないんですが、もう少し待っていただけませんか？先生、明日までに宿題ができそうにないんですが、もう少し待っていただけませんか？Багшаа маргааш ихэд даалгавраа хийж дуусгаж амжихгүй юм шиг байна. Та дахиад жоо хүлээгээд өгөөч үү? Дахиад жоо хүлээж үү? Боломжтой юу гэж асууж байна, тийм ээ. За, ингээд өнөөдөр хэдүүлээ. N2-ын дүрэм цуврал 3-ын саагийг нэ 7 дүрэм үзлээ. Дараагийн бичлэгээр хэдүүлээ. Таагийг нэний дүрэм дээр уулзах болно. Ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа уулзлаа. Түр баяртай..